Ер нь монголчууд энэ мэдээлэл технологийн нэгэн гайгүй баад суурийг бий болгож чадсан юм билээ. Тэгэхээр тэрнийг бид нэг их учиргүй бүрэн гүйцэд ашиглах гэдэг юм уу, бодлого зохицуулалтаар зөв ашиглах тал дээр учир дутагдлууд байсан. Тийм учраас 2016 он засгийн газрын шийдвэр гарч ийн төрийн үйлчилгээний нэгдсэн төвийг байгуулж иргэд олон түмэн үйлчилгээ авахтаа нэг баахан байгуулгын хаалга татаад цаг юман бараад явдггүй бас нэг дороос үйлчилгээг нь хялбаршуулад олгочдөг ийм хэлбэрлүүлэн шилжүүлсэн энэ нэгэн гайгүй үр дүнтэй болсон. Энийг орон нутгатаа биднээс бас хүлээж авч тухайн үедээ төрийн болоод орон нутгийн өмчтөд хувийн өмчтөд үйлчилгээг өөр дөрөө төвлөрүүлж байсан олон одоо аж ахуйнуудыг бас төрийн үйлчилгээнийхээ энэ нэгдсэн үйлчилгээний төв рүү оруулж ирж нэг дороосоо үйлчилгээ авах бололцоо боломжийг нь бүрдүүлсэн. Тэгээ энэ нэгэн тим гайгүй суур бааз болсон. Хаан чамдирч байсан иргэд мэдээлэл юмнуудаа цаг алдахгүй авч чаддаг тийм одоо орчин нөхцөлийг л бид бүхэн бүрдүүлж энүүгээрээ бид энэ төрийнхөө ил тод шилэн байдлыг хангах, за тэгээд хүн болгонд тэгш боломжийг олгох л асуудал. Тийм учраас энд их амжилт гарна гэдэгт би итгэл дүүрэн байна. Төв аймгийн 27 суманд энэ төрийн үйлчилгээний төв байгуулагдаад ийм Монголоор үзүүлж байгаа нийт үйлчилгээнүүдийг иргэдэд тэр сум орон нутгаас авах боломжийг одоо бүрдүүлсэн үр дүн бас өнөөдөр гарч байгаа. Бусад аймагуудаас илүүтэйгээр Төв аймаг төсөв санхүүгийнхаа асуудлыг шийдвэрлээд тухайн үед Төв аймгийн засаг даргаар бас ажиллаж байсан Үсэх хурлын гишүүн Батжаргал бас манлайж энэ 27 суманд энэ ажлыг үр дүнтэйгээр эхлүүлж байсан бол өнөөдөр Улсын хурлын гишүүнийхээ хуваарьч гисэн баталсан хууль тогтоомжийг хэрэгжүүлэх үүднээсээ энэ ажлыг Төв аймгийн удирдлагуудтайгаа хамтар шийдэрч энэ төрийн үйлчилгээний төвийг байгуулж байгаа нь иргэдтэй хандсан хамгийн одоо чухал шийдвэр байсан гэдгийг одоо цаг хугацааны явцад бол илүү их бас харуулна гэдэгт би итгэл төгс байгаа. Бид цахилгаан холбооны салбар Монгол шуудын компанийхаа энэ салбаруудаараа дамжуулаад операторуудаараа дамжуулаад төрийн үйлчилгээ давхар одоо үйлчлэх хандлагын өөрчлөлтийг хийсэн. Цаашлаад энэ шуудын компани дээр, цахилгаан холбоо компани дээр, төрийн захиргааны байгууллага дээр ажиллаж байгаа операторууд дээр бид улсын төсөв дээр цалин урамшууллын асуудлыг бас дагаж одоо шийдвэрлэх ажлыг өрнүүлнэ. Ингэснээр заавал энэ нэгцэг дээр ажиллах операторууд үндсэн цалинтай хүмүүс байхасаа бусад төрийн үйлчлэгийг үзүүлж байгаа дээрээс нь урамшууллаа аваад үйлчлэгийг үргэж эхлэх юм бол хамгийн богинохон хугацаанд төрийн үйлчлэгийн сум орон нутгад ойртно. Одоо сум бүр дээр цахилгаан холбооны энэ сүлжээ компани, шуудангийн салбарууд байдаг. Энэ байгууллагуудад үйлчлэгийг үзүүлэх эрхийг нь олгосноро шимтгэлээсээ тухайн ажилтан операторууд цалингаа аваад сумандаа үйлчлэгийг үзүүлдэг. Олон шатлалт үйлчлэгээ одоо нэг 50 орчим 44 үйлчлэгээ. Олон шатлалт үйлчлэгээ бас дахиад нэг 200 гаруй 300 үйлчлэгээнүүд байна. Энэ үйлчлэгээнүүдийг үзүүлээд иргэнээсээ ямар нэгэн цаас бичиг шаардахгүйгээр дан гэдээ байгаа системээр иргэнээ таниад тэгээ дан системийнхаа тусламжтайгаар иргэнээ таньсан бол шуудангийн үйлчилгээгийн гэрт нь гадаад паспорт нь хүргэддэг. Ийм л тогтолцоог бүрдүүлэх гэж одоо бид зорж байгаа. Энэ үйл хэргийг маань за Улсын хурлын гишүүн Батжаргал, мөн одоо Төв аймгийн засаг даргын тамгын газар, баг бүрэлдэхүүн маш их одоо санаачлаг гаргаж манлайлал үзүүл дэмжиж байгаа би их талархалтай байна. Тэгээ бидний хамтын хүчээр төрийн үйлчилгээ иргэдэд хамгийн их ойртох эх он жилүүдэд одоо бидний хамтын ажиллагаа илүү их бэхжнэ гэж итгэлтэй байна. Цаашид иргэдийг цахим шилжилтэд шилжгэд анхаарч төрийн үйлчилгээг бүх шатнд цахимжуулах явцад дэмжлэг болгон ийм Монголиа систем хурдан цэгийн тоог хүн амын төвлөрлөлттэй байршил бий болгох зам дагуу худалдааны төвүүдэд киоск машин байрлуулах явуулын үйлчилгээг хөдөө орон нутгад тогтмолжуулж хөдөө аж ахуй худалдаа үйлчилгээний салбарт цахим мэдээллийн систем нэвтрүүлэх иргэдэд илүү ойр хурдан төрийн үйлчилгээ үзүүлэхийг зорж байна.